Тэгвэр өнөдр ганцаардал гэдэг зүйлээр ярия. За ганцаардал бол бол мэдээж асар муу тал байгаа. Энийнээс зэрэгцээ сайн тал бас байгаа. А тегууд дээр чинэ муу бол ямар муу тал байх вэ? А сайн бол ямар сайн тал байх вэ? Тэгэр ганцаардлын хүчийг хашглах аргын талаар. За энэ бол бид нарын бас тэтийлэн одоо мэддэг үү? За ийм арга такхнад байгаа. Амжилттай турхиим. Ажиргалтай амжилт яг хэм болов ганцаардлын хүч яаж ашиглах хэрэгтэй юм бэ? Өнөөдөр болоол ганцаардл бол асарм уу? 21 дахь зүүнэ чимээг дахал гэж ярахдаг. А гисэн мөртлөө байж та. Ганцаардлын хүчийг ашиглах юм бол гайхамшигтай амжилт тур. За тэрийг ашиглах харья. За өнөөдөр яах вэ? 1-р дугаард ганцаардлын хор орших. За энэ нь болтой жирэг тамих татхаас илүү хор орших гэж үздэг юм байна. Энийх нь дараа нь болтой жирэг. Яагаад ганцаарддаг юм ба. За энэ бол бид нар юм бас бодож байгаа гхой. Хэд хэд шалтгаан байдаг юм ба. Тэгээ энэ шалтгааны мэдэх. За жишээлх юм бол ууштай. Холболтын донтол гэдэг жийл байдаг байна. За бас fox-ийн төвдрэлийн алдаа гэдэг жийл байдаг гоо. Гэхдээ хоёр гол шалтгаан байна. Тэгэ энэ нь бол ууштай шин уян юмс. За бол мэдггүй л болохгүй. Дараа нь болтой жирэг ганцаардлын ашиг басан. За ямар ашиг тустай байх вэ гэдэг жирэг. Нийтлэг барамц халтаас чөлөөлөгдөв. Амжилт олсон хүмүүс болвол энэ ганц хардлын хүчийг ашигладаг бас. Тэр хүчийг хэрхэн ашиглах вэ? За энэ аргын талаар. Төсгөлд нь а хэрвэ үнэхээр ганц хардаа дагай юм бол яах вэ? Ганц хардлык аж жаргалтай болгож ховгоргох. За энэ аргын талаар. За ийм дөрвөн зүйл байна л өнөтр. Яри. За нэгдүгээр зүйл. Нэгдүгээр зүйл нь юу гэвэл ганц хардлын хор. За хүний амьдралд ба штам сэтгэлийг жавааддаг гурван асуудал байдаг. Нэгдүгээр нь өвчн мэдээч. Өвчн болол хүний санаас сэтгэлийг хамгийн их жаваад. Хоёрдугаар нь ядуурал мөнгөгүй. За энэ хоёр сэдвэр бол бид нар ургэлж ярьж байгаа. Яаж өвчнөс салж эрүүл амьдрах вэ? Нөгөө нэг нь яаж ядуугаас гарч баянчин болох юм даа? За тэгвэл гуравдугаар хүний сэтгэлийг жавааддаг юм юу ихтэй зэрэг өнөөдрийн сэдэв юм баг. Ганцаардал. Ганцаардал бол өвчн мөнхгүй ят оо энтээ тэнч хүний зовоод шаналдаг за энэ 3 хүчинжил нэг юм байна ганчардлыг мэдрээгүй ганчардаг хүн гэж барахгүй за энэ талаар ясэн судалгаа байж байгаа за тэгэлэрвэ шээ ганчардлыг ямар аюултай байг гэвэл харвардын анагаах ухааны их сургуулийн сэтгэл судлалын профессор Роберт Вилдинг архаг ганчардлын нас баралтыг 26 хэвээр ийм гдүүлдэг гэсэн ийм судалгааны мөрдөнгөд танилцсан. За яагаад тэгдэг вэ хэвтэ жириг? Ганчаардах үед стрессинг даввар ил гардаг. Хэтэрхээ их ялрахтай жириг. Хүнд янжиргийн өвчнөд олонги үсгдэг. Тэгээд судалгаагаар зүрх судасны өвчнөдсах хэстэл 29 ав. Чус харуултаар өвчлэх хэстэл 32. А тэгээд тамиг татдаж хаас 1.5%. 5% их. Ерүлмэн дэх график гэсэн ийм судалгаа баг. Дэлхийн ерүлмэндийн байгууллагын Нийгмийн харилцаа холбоо нэ. Хорооны дараа Vivic We Murtingin хийсэн тайлан баг. Эхний тайлан бол 2023 оны 5 сар дөнгөс саяхан нэ. За энэ дээр болтой зэрэг архаг ганц сард л нүдэрд 15 ишрэгийг тамгадцсан гэдэгт тэ тэнчжээ гэсэн. Ийм судалгааны мөрдөнгийг тайланд танилцуулсан байдаг. А тийм өвчрөөс юм ба штэ. Тамхт транс хүртэл одоо илүү хор шигтэй гэдэг зэрэг ганцардл ямар их одоо аюултай гэдгийг ойлгож болно. 2021 онд Японд ганц хардлык харуцсан сайд гэж гар ирсэн байна. Ингээд өнөөдөр одоо 24 он хүртэл энэ альбом тушаал дээр нийт 5 хүн сайдаар ажиллаж байна. Японд жоод ээ ганц хардлас гархын төлөө төр ин ямаж талж гээд. Тэгэх энэ нь бол ганц хардл гэдэгч бийн ямар их хорвшдаг юм бол харуулж байна. Тэг одоо ялгаад байна шүү дээ. Хоёрдугаар стыг. Яагад тонг ганц хардд юм бэ гэж ганцаардал болоод ганцаардах сэтгэлгээ хоёр ялгаатай. Ганцаардал гэдэг нь бол улнэхээр бирэгдэн хүн байхгүй. Ганцаар болчихсон. Ча Тэгээ энэ тохол нэг. А тэгвэл мэдээж ганцаард таа. Яг гисэн ч гисэн байна шүү дээ. Чиний одоо хань ижилэн алах болчихсон ч юм уу. Яа юм тохолдоч гисэн одоо ганцаардахгүй. Өөрийн камерд л авч авч чаддаг. Ча Тэг тийм хүмүүс бас байгаа. Тэг энийн бол та жижиг ярна. А хэтэлвэш энэд хол нь болвол ирэх гэдэв. Бах. Янь өндөр насны хүмүүс ч тохолч хани жил алчдаг. Яг ганцхара улцдаг. Кэ тэл хөөхөж жолоос донд насна хүмүүс дийлгэр ултжэрэг ганцардж байгаа. Тэ энэнийх нь шалтгаан болвол ганцхара улцсан юм биш. Ганцартах сэтгэлгээтэй байна гэсэн. Сэтгэлгэн асуудал. Ганцардлыг мэдэрж байгаа. Хажууд нь хэн ижил нэвэн хамт олон нь байна. А гэсэн ч гэсэн тэд нартэйгээ ойлголцохгүй. Эсвэл буруу ойлголцдог юм. А тийм ачараас байна шттэ. Ганцаржина гэдэг сэтгэл бол өөрч сэтгэлийн асуудал учраас энэ жасч дөө. Аกтл хан ижил нь алга болчихдог юм уу? Арал дээр ганчаар орхигдчихдэг юм уу? Гэхдээ тийм юм болов уу? Энэ өөр асуудал ч юм уу? Хүн асуу. Энэ гэтл дийл ганчаардл болов уу? Төх сэтгэлээ асуу. Яаж тасдл? А тасхахын мэд чиг юм болов нэг сгүтийн дараачс гачаар там. За энэ нь болов ганчаардл болоод ганчаардх сэтгэл хоёрын ялгаа. За ингээд хоёр дагаар шалтхан ганчаардх юм. За энэ орчин үеийн шин үеийн хүмүүс од яг ганчаарж ирэх хөтежрий эн бол бол холболтын донтол гэдэг жийл. За энийг болбол анимотал сангийн бичсэн хүмүүс ганчаар байх үедэн өнгөрдөг гэсэн. Энэ номдэр маш ойлгомжтой тайлбарсан байна. Холболтын донтол гэдэгнийг багтаажэрэг connection dependency японоор холболт снагари изоншо. Нэг их шүлрээ тэрийг нь холболтын донтол гэж орчуулсан. Тэгээ яагаад өгдөгтэй жэрэг штэ. Гитэрхээ их харилцаа холбонд орсон. Тэрнээс гарч чадгүй ондсон. Тэгэ энэ үжиглээл. Жишээлх юм бол энэ нийгмийн сүлж. Нийгмийн сүлжийн дотор л таж зэрэг хэрэг их холбогддог. Нийгмийн сүлж байхгүй бол амьдр чадахгүй. Тэгэ энэний болтой зэрэг нь холуултын донт тол гэж хэрэг. Искүл үжилтэ нийлдэг найддаг хүмүүс. Өдрөр болгог өглөө арай го найддаг. Тэгэ нийлээд цугаалдаг, нааддаг, идэддаг, уудаг, үр төр индаардаг. Тэгэ энэ болтой зэрэг басан. Холуултын донт тол юм баг. Энгээс гарчдаг. Нэг өдр найддаг нийлхгүй болвол ямар нэг зүйл дотгож байгаа юм шиг а тэрэн дэ болтой жирэм дотгоцсон хараат байдал орсон гэсэн. Тэ энэ үжиглэл. А тэгээд энэ болтой жирэм хөвэм байх юм шинэсэ гитэрчсэн учраас маша мархын хөдөлгөллөд ганчаард л орж байгаа. Тэ одоо Америкийн нэгдсэн улсад сүлийн үг идвэ штэ. Фомо гэсэн ийм нэр томьёо гараад ирсэн байгаа. Тэ энэ ювик гэм болвол fear of missing out гэсэн. Тэ ийм үг нэрт товчлол юм байна. Энэ монголоор юу гэсэн үг вэ гэх юм бол алдахтахаас хаяхтаас эх эцсө ярадын эцсд би болж ийнүг гэдэг жирэг өглөө сэрэхдээ гэн жирэг жаваал гарцсан аваад нийгмийн сүлжээ шалгаж бит фэйсбુક дээр ясан байна вэ чат дээр ясан байна экс дээр ясан байна а гк мэтэр ямар нэг юм үтгкө өнгөрч гү би ямар нэг юм бас хожгоч гүи гэсэн за энэ айц за энэ бол одоо бүх хүмүүс одоо маш их ноцтой болсон асуудал за энэ мэдээч тэр найд нөхөд Ажлын хамт олноо дундажсан ялгаа. Тэр бүх арга хэмжээнд нь оролцохгүй бол болохгүй. Төрсөн өдөр тэмдэглэж идэх чимээ, дайрлаж хайлах болж идэх чимээ, баяр наадам болж идэх чимээ. Энэ бүх жилд нь л та зэрэг оролцохгүй бол босхой гэсэн аалах. Оролцохгүй бол яах вэ? Оролцохгүй фомо бол алдгатаас айх айц. Би оролцож байгаа учраас би байгаа гэ учраас ямар нэг юм алдчихмагт. Намай байхгүй хооронд ямар нэг юм болчихмагт. Ийм байнал. Одоо бид нарын хамгийн сайн мэддэж байгаагаар бол Баг насны хүүхдүүд аав ээжиг хойноос ойлаад байгаа гэж идвэ. Жуухан төрүүлээд авчих юм бол айгаад ойлоо хаяхчихгас яад. За энэ нь бол байх стыж бил. Хуучин болсны жирэ хүүхдүүд аав ээжигсө холдож болно. Жирэлэг арааттай таргачтай юм уу? Шуушаж хээрэ хиүрээвч юм уу? Тэгээ ийм ухрасан байжтам. Хаяхтаса хайтаас. За энэ нь бол бид нарын идээши дотор. Кэн дотор олондлохоц. На тийм ухрасан хэрсэн бүхж үйлд орлохгүй бол болохгүй. Хаяхтааса бай. На хэтел үште үнэн хэрэгтэн бол тэгж их айгаад байх жийл баг. Мэдээ үжсэн үжигөө өнөөдрий вил ажлахад орлоосо орлооч асуудал бол нэг их үүсв. Тим үдраа жаавал чаг минут болгон гар утсыг шалгаж үжид. Тэгээд ерөөсөн 7 хоног болгон ямар ч ажлалгууд хүмүүсээтэй уужж, учир идэж ууж чагаа өрхэрэг. За энэ бол бол юув гэдэг зэрэг. Холболтын донтол гэдэг үжил. Энэ холболтын донтол бас гарах Энийг бид нар мдэггүй ухамсарлахгүй байдал тань холуултын донтолтод орчихсон байна. Тэгээд энэ холулт нь баяжт өөрөөх нь санаанд нь хөрхөх болохтэй зэрэг тэрندہэмжиглээд өөрийнхөө болтой зэрэг гантарж ийм гэсэн төл шинжилгээ авдаг. Тийм учраас ийм үжигдэл байдаг. Холуултын донтолт гэдэгэд байдаа гэдгийг ойлгочих юм бол тодорхой юм шиг урд гарч байна. Энэ болвол баяжта. Өөрчлөж 3 жил үргэлж. Тэрний үехтэй зэрэг нэгдүгээр талтай зэрэг чаг их үргэлж. Асар олон чагаар хэрэгтэй хэрэггүй юм уу тийш шалгаж байж байгаа. Очоод ууж байгаа. Аа тэгээ 2 дугаар талд жиг мөнгө чи үр. Заавал хамтын арга хэмжээнд орно. Оролч нь мөнгө зарчвал яаштай. Хамгийн их мөнгө ултай жиг тэр ууж лтууд. Аа энэ төлө ултай жиг мөнгө зарчвал. Тэгээ 3 дугаард нь юу явах хэрэгтэй жиг энерги зарчвал. Бөх хүчээ дайчлаад нийгмийн сүлжээ үүжиж шалгаад тэндэр коммент бичээд. Ангад энерги борч. Эсвэл ултай жиг өдөржин шинжингүү наадт энерги ой чидэж яваад хүчтэйгээ алччих. Ийм 3 жуулий юу таажэрэг энэ холлуултын томтлодод алгачих. Аа тэгээ эндээс гарч ийм бол чаг гарч ир. Аа тэгээ мөнгөтэй баян бол. Сая одоо ярлаа. Папл юна хамгийн баян хүнөө живсэн байж долларт. Тэр ач холбогдолтой жийл зарцуулж байгаа мөнгийг хадгалаад явах юм болвол өөрөө өндсөн өрөктэй бол. Аа тэрийгэн чааш нэргэлдүүлээд хөрөнгө оруулалт хийх юм баяжчих юм баяа. Тэгээ энерги баг чи тэр шин уутай жирэг шин донд өнгөртл ажлын хамт олонтойгаа арих уудсан гэдэж шартч гсэн нойрд туу мөнгөжосоо марч гсэн ийм чарай муутайм ажил дээр явж ийм хунаас ямарч бүтөөл ажал гарахгүй штом гэтэл тэд нартай нийлж арихтаагу тэр згаараа ном уншаад мэдлэг мэрэгчлтэ болж чаад сайн унтаж амарч чаад өглөө эрт ажил дээр эрт хөвчтэй инээмсэглэж орж ирж юм ялгаа нь энд байна тийм учраас энэ холболтын донтолт гэдэг юм лээс гархавс тай. Холуултын томтой бац нууныас хэдэн ончлог байна. Холуулт багж ирээ доголдож аргатайж тасал татаж иргэл твхшүр баг. Айдс. Аягчлаа гэдэг. Хоёр дагаар нь өөрийнөө үнэлэх мэдрэмжтэйэр бусдаас хамаардаг. Өөрийнөө үнэлэх чадваргүй. Бусдын нүдэнд яаж харагдах вэ? Яаж харагдаж вэ? Нийгмийн сулжин дэр юу гэж үнэлж байна? Тэргээр өөрийгөө үнэлдэг. Аа тэгэд гурав дагаар нь болтой жирэг өөрийнхөө өвөрмөц юм чи яалд. Айданд хэтий баг. Өөрийнхөө юм баяждаг. А тэгэхээр дөрөвдгөөр нь болтой жирэг шийдвэр гаргах. Үйл хийхтэй бусдаас хараад. Тэгээ ийм сөрөг даваргат. Тийм очроос юм байна шүү дээ. Хэрвээ энэ холболтын донтолоос гарчих юм болвол стелийн төгшөр байхгүй болно. Аяат гасаа. Өөрөө өнлдөг бол. Өөрөө өвөрмч жанч нара бодролтой бол. Өөрөө шийдвэр гаргаж үйл хийдэг бол. Тэгээ яагаад бид нар ганц сард л орж ийнэ шалтгаан ээ. 3 дугаар. Foxing Eleguson гэдэг үгтэй. Тэгээ энэ юу гэсэн үг вэ гэвэл анхаарал төвлөрүүлэх хормог байдал гэж байгаа юм. Фоксин төвлөрлийн алдаа. Ийм байдлаар орчлууд яах вэ гэж бодож гин. Энд тухай байна шүү дээ. Ганчаарлыг ад жаргал болгож хувиргах арг гэдэг нөми бичсэн. Ад жаргалын доктор гэдэг нэртэй майносангийн номн төр. Дэлгэрэнгүй тайлбарсан байга. За тэгэхээр энэ бол оо байна шүү дээ. Ноовын шагналыг авсан Даниэл Канеманы илрүүлэлт нэг тэг эн юу ихтэй жирэм хүмүүс нэг жил дээр анхаарлаа төвлөрүүлээд босж жилийн орхитолж ийна гэдэг. За ийм хаалгад. За тэгэхээр энэ ноцтой жирэг банчаардал дээр бас илэрч байгаа юм. Жөвхөн баяж та асар жижигхэн хүрээн дээр анхаарлаа төвлөрүүлээд би ганчаарж ийна гэж. А ийм үнэлт өнлтийг өрдөж байгаа юм. Жишээлх юм бол фэйсбүүк дээр зураг тавьдаг юм уу? Бичлэг оруулах юм уу? Цаг хэдэн хүн тэрий дэмжиж ийнүү. лайк тавьчи даржаану. Тэр хинтээр анхаарал татруулдаг. А хэрвээ баяжтай олон хүн дуртай гэдэрт орсон бол баярлаад. Эсвэл ерөөсөө ихэнж томсролгүй юм болол сэтгэлээр унаад ганц харлын байдал дөржгий. Тэгээ энэ үтгэл хийх. Тэгээ энэ шиг юм баяжтай. Олон хүрээнт толтой жиргэн байдал бол ажиглагдчих юм байна л даа. Хамт олонныхоо дондож гитэрхээ жижиг гитэрхээ баг хүрээнт татар анхаарал татруулсан юм болоод тэр нь бас баг жиргийн асуудлыг үсгдэж ирэв. Тэрнээсэн амжиглаад амдрал дуусчихсан юм биш. Маш их ган чаардл. Маш их өнчрөлд орж байгаа юм шиг. За ийм сэтгэл төрөх. За энийг хэлчих юм. Тэглээр юм байна шттээ. Энэ хорвоод л хийх уудам байна. Хийх ажил их байна гэдэг шиг. Амдрал ийм байна шттээ. Бүхэлд нь харах юм. Зөвхөн өөрийн чинь танилын хүрээнэ. Өөрийн чинь фокусанд төлрүүлж игээ. Тэр хэдэн хүнээ асуудал биш. Зөвхөн тэр хэдэн хүнаар хийж харълаа. Амдрал дуусчихгүй ганцхан монгол чуул хэвтэй жиг дэлхийд дээр 10 сая орчм байж байна. Тэгээд ингэж бүхэлд нь хар сурах хэв. Иг юм бол хүн ганчаардаг. Тэгээ миний хувьд ч гэсэн одоо энэ японд ирчихээд олон жилийн дурш найд нөхдөөсө хол. Хөний газар хөндлөнгийн нутагт ганчаарж яана гэж боддог wax. Тэр их буруу байсан юм байна. Өнөөдөр одоо миний youtube-д 50 мянган нөхдөө очиход байж шээ. Эйтнартаа өдөр тусам харилцаа холбонд байж байна шээ. Ийм байж тэн ганчаард л гэдэг нь лаар харчингүй ойлголт юм байна. Foxing edius энэ жишээ олон байна л да. Жишээлэх юм бол уу шүү дээ. Зөвхөн одоо мөнгөл хүний хаджаргалтай болгодог. Ингээд насан турш мөнгнөө ханаас яваад. Аинг мөнгөтэй болоо баяж чиж. Тэгсэн чиссэн хаджаргалын мэдэрдэг хүмүүс олон байна. Тэг лэрвэл шүү дээ. Зөвхөн мөнгөл одоо хүний хаджаргалтай болгодог гэдэг нь л та яруу буруу. Foxing edius энэ төвдрдгийл та бахна шүү дээ. Хүний хаджаргалтай болгодог олон хүчинжийл байна. А тед нарыг олж хараагваар гэсэн. Жишээд л одоо чармилт болвол хүний гомдоохгүй. За хав тамжилтэнд төрөгдө. А гээд үжирдэг хүмүүс олон байна. А тэгээд чармига чармигад амжилтанд хүрдгүч юм. Эсвэл маш их одоо хүтэмж төр гаргадаг ч юм уу. За энэ бол бас одоо энэ төвлөрлийн явд. Амжилтанд өрхөб бас өөр олон хүтэмжил утга. Жишээлх юм бол одоо чанс завшааны ашглах гэдэг ч юм уу. Эртнэн өнөлөө гэдэг ч юм уу. Энэ бүгдийнхэн бүхэлд нь харж яаж амжилтан төрөх болж байна. Ганцхан одоо чармилах биш. Энэ бол бас одоо төвлөрлийн явдал танаа. Ийм байдлаар байна шээ. Живхэн байж та да, нэг нөхтэй хамт олонтой байж л амьдрал ажралтай сайн сайхан болно гэдэг. За энэ ойлголт нь бас угаасанд төлөрдлээ. Монгол хერнд бас байна. Хоёр талыг харах юм бол гэгэн болно. Ганц талыг барих юм бол харгах хоолно гэж. Энийх л чинь. Амьдралыг бүхэлд нь харах хэрэгтэй. Ганцхан жижиг биелдэр фокусын төлөрүүлж болохгүй. Ганц харам байх, ганц хардмал байхад асар олон давуу тал байна. Тэгээ одоо жаагаад өнөөдрийг яръцдвэн. 3 дугаар гис. За энэ нь юу вэ гэвэл ганц чадлын хүч. Ганцараа байх юм бол асар гайхамшигтай. Гайхамшигтай ч биш өнгө бий бол. Нэм учрасан ганц чадлаас айх хэрэг байна. Ганц чадлыг хүлээж авах хэрэгтэй. За энэ яраги сонсох юм бол амдэрлийг харах өнч өөрлөгдөн. За энэ дээр болвол байна шүү дээ. Конфёрмети прашир гэдэг. Асуух юм. За энэ нь юу вэ гэвэл нийтлэг байх баримжч Тэр яфоннор бол дооч асар ёк. За энэ ойлголтыг бол тахирх судлаач муги кэн ичиро сангийн номдэр маш төлөргөнгөө хэвцэн байгаа. За муги сан болвол үштэ. 2020 онд ганчаран байж яаж сая амжилт гарахнаа гэдэг юм ном ичсэн байгаа. За энэнийх нь хамгийн гол гисхэн юу вэ гэвэл нийтлэг баримтч халт. Ганчаардмал байна гэдэг нь болтой зэрэг. Энэ нийтлэг баримтчих таас чөлөөлөгдсөн байдаг гэсэн. За манай энэ нийгэм боллоо шүү дээ. Бүхэлдээ энэ нийтлэг баримтчихлэгтэй хүчний нөлөөлд байгаа юм. Тэгэх энэ юу гэхтэй нийгмийн хэм хэмжээ хүлээлтэнд заяа бол нийцүүх хэвээр. Бүлгийн хамт олон нь алан байг болгоо. Эний заяа бол баримтлах хэвээр. Тэрэнд нь нийцүүлэх юм дарах хэвээр гэдэгч бил. А хэрвээ үгүй шүү дээ. Энэнд нь нийцүүлэхгүй юм бол хамт олон нь санавдлы дахгүй юм бол моо үндэлт дөрлөв чагадна гэдэг чинь юм уу бүлгэс хасгадна гэдэг чинь юм уу за энэ айц тийм уу цар дуртайч дургуч гэсэн элдэн дахчихдаг за хин нь болтой жирэг хэд хэдэн байдлаар илэрдэг нэг нь болтой жирэг хэвэл модель за хэвэл модель бол ерөөхдөө чиглүүлж яадаг за энийн болтой жирэг дагаж дуу хоолойго нилсгүй юм бол бас ялварлан гадвархтдаг гэсэн адлаасаа хурдлаа Тэр хиннийх нь усттай зэрэг хамгийн том жишээ нь Японд болоод Күүки юм гэсэн байна. Оор эмсгэлийг унших. Орчныхан нөхцөл байдал таарал гэсэн. Хүмүүс инээж ивд инээх хэстэй. Ойлж байл тагаад ойлж ах хэстэй. Ингиж хүчээр болтой зэрэг өөрийгөө орчиндөө нэгчүүлэх гэж болоод. На гүгэн мэтэр ба штэ. Нийтлэг дарамтын халд хаас яггүй үйлчил юм. Хүн боловол ба штэ. Яг хэд юм. Бусдын хайлдтан дагад. Тэр нар т нихт байхыг ирмэлждэг. Ийм ажилт. Тэгэхэд хэн талаар болов шүү дээ. 1956 онд тийсэн. Аашийн дуршлаг гэж байдаг. Америк ярдмт. Өөрөө биш те худал гэдэг нь мэдэжсэн ч гэсэн. Олон хүмүүс хэрвээ жүвх гэм болов тэр нь ултай зэрэг дагжээд. Үнэхээр тийм ч юм билий өгсөн ийм сэтгэл төрдэг. Энийг боллоо эрдэмтэн ааш дуршлагтар харуулсан. Тэгм учир бас хэрвээ амжилт гарах юм бол Жавал энэ нийгмийн энэ барамт их бас чөлөөлөгдөж ганчаран байж байгаа хүн амжилт гарна. За энэ амжилт гаргасан маш олон хүмүүс байж байгаа. нэртээ суудмууц. За энэ бол дилгэр болтой зэрэг ганчарт мөн бас. Хүн хэрвээ ганчаран байх юм бол нэгдүгээр тал дээр зэрэг өөрийгөө нээ. Би гэж жоох юм ямар хүм бай гэж. Энийг нь тон гам болчих юм. Бусдын нөлөөлс салхтаж зэрэг өөрийгөө таньж хэлэх нь байна шүү дээ. 2 дугаард бөтөөж байл нэгтэн. Хэрвээ үе шүү дээ бос те санага нийлүүлнэ. Үжил бодлоо нэгтгэх юм болол бүтөөлж байж таг. Аа тийм учраас хуучин нийгэм журмын үед шинжил ухааны олст дамжật хөгжил төвшил муу байсан лтай зэрэг энэ өрийн кэрэм бачад гэдэгтэй ойлголт. Тийм учраас хэрвээ ганчаард нь л байх юм болол бүтөөлж болно. За 3 дахь горд нь баяжтай. Хэрвээ нийтлэг даранд ихртаас гаргаад ганчаран байх юм бол стресс байхгүй бол. За энийг бол сэтгэл содлооч аадлэр ад үздэг царип гэдэг нэмэн дээр нь бичсэн байдаг. Бид нар сайн мэддэг. Хүнээ амтрал энэ бохомдлийн дийлэнх олонх гон толтой жирийн хүмүүсийн хооронд харилцаанаас болдог. Хүнтэй харилцах тасмаа тэтэж энэ бохомд л үүснэ. Тэг юм уурасаа хэрвээ ганц цара байх юм бодвол ямар ч бохомд л үүсэхгүй гэсэн юм давуу талтай. А тэгээ бэи даасан байталтай. Өөрөө итгэлтэй бол. Бүлгөрөн багаараа ажиллаж сурсан хүмүүс бол бои даах чадвар байна. Өөрөө бид итгэлгүй байдаг. Тэгэхээр ганц цараан бол асар их одоо урд та их ихтгэлтэй болж хүмүүж. За тав нь болтой жирэг төвлөрлийг сайжруул. Бусдын нөлөөлөлтөөр дөрөхгүй анхаарал төвлөрөл олон чиг харалт. Тим учраас ажлын үр дүн гарч ирнэ. Нийтлэг дарамт ихлээд гүйдэж ганцхан олцсон юм бол ийм олон давуу тал ага. За тэглэрэм байж тээ. Энэ үжигдлийг болтой жирэг юу гэж хэлэх вэ гэвэл ганц бие чон лон возвитэл. Япон нар олноос их төгөөмөөр хэрэглэгддэг. Ипикино ууками ханчи чанал чон болвол баяжтай гэр бүлэр амьдардаг. Эр чон болж танасарах юм тэмдэр. А тэгэд үрж болж байгаа юм тар бол. Чонын гэр бүлд бол 3 4-өөс 10 хэд томчар чонтой байдаг. За хамгийн олон томтой жирэ 40 хэд 50 хэд дээр хүртэл уу нэг том гэр болчихсон сүргэл амьдардаг чон байдаг. Энэ чон однод нь болтой жирэ энэ хос хоёр чонын өрөд мод бай. А тэгэд яах хөртэй жирэв штэ. Чонын бэлтэрг нь нэг насаас дөрвөн насны хор гэр бүлсэн гарах юм бага. Чвшир нь одоо дөрвөн нас орчмын үед. Гэр бүл дотороо бэлгээрэлчанд орох юм чвширгүй. Насан төрөхтэй жиг. Аа тэгээд ганц бий ч юм бол. Тэгээд энэ ганц бий ч юм бол тэ жиг хэдэн сарч юм хэдэн жиг юм. Ганцаар амтрах юм бага. Тэгээд өөрийн хань ижлиг алдаад тэгээд өөрийн гэр бүлтэй болоод чурын сүргүй. Тэгэхээр энэ ганцаар ам байх хугацаа нь бол тэ жиг ганц бий ч юм бол. Энэ хугацаанд бол энэ чон биш сар голч бид сорно. Жийхэн чхон болж юм уу ч. Тэгэ хэнийг болвол ш та англэр мааврик гэдэг. Мааврик гэдэг нь юм тамггүй мал гэсэн. Монгол хэлээр бол одоо алдаа мал гэсэн. Тэг ингээд явж ирийн чэн төрнэ гэсэн. Тэг лэр хүн ч гэсэн ялгаа баг. Бээ таж ганчаар ажилж амдарч ижил амжлтан төр. Хөрөглөх юм бол нэг бий чхон болох хэрэгтэй гэсэн. Хуучин болвол тийм болж байсан. Ягаад өгтэй жиг жаа ус сүргэлж амдрахгүй бол тими утрасан жаавал одоо булгийн юм юм хэ гэдээ тэрندہ хараалгач ихгүй бол булгоосо салхал юм бол жирэлг аргатан дарагдчихчихвэрс. Гэтэл өнөөдөр бол том тимжил байхгүй уу гэхээс яах вэ? Чонынь жаргаснаа гэж сурч хэсв. Чон шиг гончаран бах хэрэгтэй гэсэн үгтэй. Монголчууд бол дээд тэнгэрээс заяа төрсөн бүрт чон гэргийн го омрлын кампат. Тангис далайг хээгдэл. Онон мөрний ихэнд бурхан алдан ууланд эрдэн тутглав гэж. Дээд тэнгэрээс бүрд ч хана гэдэг нэг хэрэг ганц ч ан боож ирээд өнөөдрийн монголчод юу болсон байна л та тэлэрэ бид нараа энэ чонын жаргал санаа жаргал санаа гэдэг нь юу вэ хтэй зэрэг нэг бий чонын зэрэг гэсэн өөр их юм бол та зэрэг ганцаар чинь бодсон хэрэг хэрвээ та яг одоо өөрөө ганцаар чиньа гэж бодох юм бол энэ бол бүх сайн сайхны эхлэл амьдралч эргэлдэх хэрэг чинь хинээс ч хараат бос бай тааж ажиллаж амьдрахын чинь эхлэл болж гэнэ гэсэн ийм байдлаар хүлээж авах юм бол хүний амьдрал ачрагтай амжилттай бол тэгээд дараагийн хувьд яг уурин сүргээ бий болно гэсэн. За өнөөдрийн ярах цитвин токсоли гэсэн. Энэ юуийг үл яаж ганцартлаас гарчаа. Ачрагтай амжилтрах. За ганцартлыг боломж гэж хүлээж авах. Ганцгүй чонтой атлах нь ажилт бол амжилт бол гаргаж болно. На китэлүш те никс уу мус новоо үгүй гарчаа байхгүй ганцартл унд тенэсэн гарч ирэхгүй. Тэвгэл өштэй. Энэ хүмүүсийг ганцаарлаас гаргаад ажргалтай болгах аргаийг энэ номд бичсэн байна. Тэ энэ арга нь юу гэхтэй дэр 3 алхам дараа. 1-р нь хүлээн зөвшөөрөх. 2-р дахь орд нь болох байжэрэг махтан алдарш. 3-р дахь орд нь болох байжэрэг жаргах гэсэн. Тэ ийм 3 баг. Тэ 1-р арга хүлээн зөвшөөрөх гэдэг нь юу гэхтэй дэр одоо хүртэл амьдралыг нь ажжаргалгүй болгож исэн. Ганцаард уулжсэн. Тэр бүх зүйлээ чаасан тэр гэж. Тэгээд тэрийг юм болтой дэр. Ууч хэр юм я гат гоод уч. Бид нар өнгөрснийг өөрчилж чадахгүй. Чи чинь их харамсаад ч гэсэн, чи чинь готраад ч гэсэн нэмэр баг. Тийм учраас тэрийг бүлээн швшэр. Үнэхээр би аджиргалгүй байсан. Миний амьдралд ийм зүйл ботхолцсон. Өнгөрсөн нэгэнд бочж ирэхгүй би раза. Тэрийг бүлтэжэрэг мартаж бол. Аа тэгээд өнгөрснийг өөрчилж чадахгүй учраас ирээдүйг өөрчлөх болж чадна. Нэг секундийн дараачсан өөрч амьдрал эхлэх өөрчлөгдөн. Тийм учраас одоогороо ирэх үе гаар амьдриа гэдэг шийдвэр харахстай. Хоёрдугаард нь болтой жириг ямар хүнд ч гэсэн сайн талууд байж. А тэрийг олж хараад чинь жижиг байсан ч гэсэн тэрэндээ талархал илэрхийлээд тэр бүгээр амьдрана гэсэн. Гуравдугаард нь болтой жириг өөрийнхөө давуу тал ус таашаал авсан. Тэндээс жиргал юм гэх юм. Би өглөө эртээ босдго дадан журштал. Энэ нэг чинь жижиг юм байсан ч гэсэн миний амьдрал энийг гэсэн. Өглөө босоод би наран დასхжих үйдээ тэрийн болтой жириг миний амьдралын амгийн аж жаргалтай сайн сайхан мөчүүд гэж тэндээс жаргал юмтерс. За олон номод эн дээр бол байгальтай бошрож. Байгаль тунд байх уу тэн ганц ардхгүй. Жргалтайсан. А гэхдээ метр ганцаараа байсан ч гэсэн өөрийт нь жаргуул чаддаг. Тэрч бийлээсэн бол та жаргал абсурна гэсэн. За ингээд эн олон номод эн дээр олон сайхан ганцардлаас аргыг хэлсэн баг. За тэрнийх нь нэг нь юу вэ тэ зэрэг талрах эргэн тойрныхоо Арилча албатан хүмүүс бол талхархны илэрхийлэл. Өөр юм бий дээ амьдралдаа талхархал илэрхийлэл. Аа тэгээд л тааж зэрэг бусдыг тосолх дэмжих, цайн дрын үйл ажиллагаанд оролцох. Аа тэгээд л тааж зэрэг хөдөлмөр ажиллах. Ажил бол хийж өөний ганчаар болохгүй. Ажил хийгээ хүн хийж ганчаарддаг. Тэгвэл дөнгөс хаян ярсэн одоо Баблыоны хамгийн баян хүнэ. Баяжуулах долоон зөвлөгөө гэдэг дэрс хэлсэн байна. Хамгийн сайн нөхөр бол хөдөлмөр гэж. Өөрийг чинь эргэн таарны хүмүүс хаяад явж болноо. Өөрөнгө ганчаарддаг гэтэл хотморчч өрч чийхэж ааяа. Хотморчч юм бол эдээш ганчаардгаа ажрахтай байдаг. На тэгэд өөрийн дуртай жилэ. Өөрийн дуртай жилэ хийж үйд хүн ганчаардгаа ажрахтай байдаг. За тэгэд хүүхэд жолоос яах вэ? Хүүхэд жолоос хэрвэ ганчаардж байгаа юм болов шүү дээ. Хүмүүстэй ялж байгаа бол аав ээ багш наар ах ихч наар уу сонсох шүү. Хүн өөрийн бодож байгаа жилэ ярснаар тайвширдаг. За насттай хүмүүсүүд ганчаардявла яах вэ? Хэ нэг хэнт. Насттай хүмүүсүүд л ганчаарж идэг. Тим учраас бүхд үнэрн жалуу үинхэн хүмүүст тэ зэрэг настай хүмүүс ирсэн орхиж болохгүй илүүхэн шиг хамт баг нийгмийн сүлжээгээр илүү харилцаж байгаа. За тэр зүг м аав гэдэг илүү дотн харилцаатай ба. А тэгээд үүрэг даалгавар гэж ихсдэ. Настай хүмүүсд. Настай хүмүүсийг гэр бүлдөө нийгэмд хэрэгжээ байхгүй. Үүрэг гүйцэтгэхгүй гэж а тэгэд зэтгэлөр хөөж болохгүй. Гэр чивэрдэх, аяг шанах маш өчүүхэн жижиг ажил байсан ч гэсэн. Цэцэг навч услаг гэх тэг ийм туршилт удсан хийцэн гэж урд нь ярьжсэн. үүрх хэрэгтэй. аптекийн бол уг байхгүй. ганчаардахгүй. өвчндэ барахгүй. урт нь осолж удаан жарга. өөрөстөө бас санаачлалтай. ийм одоо зэтгэлж бий асуудал байдгийм байна гэж. жодго тайлхвахгүй. ажиллаж явах хэрэгтэй. хөдлөж явах хэрэгтэй. энгүл одоо ганчаардахгүй. тэгж чадах юм бол үштэ бид нараа бүхд дүнраа ойлгдаг. настай хүмүүс юм болтой жирэ халамжил. эрч хүчтэй жолоо хүмүүс болтой жирэ ганж би чөнийн үлгэр шигээр ажиллах ажил амжилт амжилт гарга. Энд талд нь хүндэд гэдэг. За ийм шанс ирж ийн гэж үүх юм. Амгийн сайн өгчл өрчм бүрлдэж ийн. Ганчаараам байх гэж. Өрөгчөө өрчл. За өнөөдөр ярсны дүгнээ. За өнөөдөр ганчаардлаа гэдэгсээр явлаа. Ганчаардлын хор шиг. Ягаад ганчаардл би болд. Ганчаараам байхын давуу тал гарах шүүд. Тэг ганчаардлаас гарах. Арах. За энийг бол энэ Япон хэлнээр хэвлэгцсэн хилэгдэн номыг ашиглаж ярсэн. За нэгдүгүрд нь болтой жириг ганчаарт бол асар их орнолт. Настай хүмүүс хэрвээ ганчаардах юм бол амь насаа алдах эрсдэг 26% байна. А гк метр ба ш та. Тамигтцснаас 1.5% өдөрт 15 жиг тамигтцсантай адилхан гэж ийм судалгаанууд байдаг юм байна. Тэм үтэрсэн юм ба ш та. Ганчаартаас суралцсан хэрэгтэй. Ганчаартаас суралцсан сэргил нь гэдг нь юу хэвчтэй жиг. Олон найдвахтай. Олон хүмүүстэй харилцах хэвээр. Тэгэж чадах юм бол, бол хүн ад жиргалтай урт настай. Энийг л тэд гэдэг гүүд лайф дээр бол яарсан. За энэ нь бол ганчаардлын хор. Тэгэхээр ганчаардлыг яаж бившлэгэн байх вэ гэвэл холовлтын донтолтос болдог. Тэр нь юу гэх юм болоол харьцаа холовгыг гитрхэй өргөмжилж үтсэнтэй болоход. Тэрнээсээ салж чадахгүй, гарч чадахгүй болчихсон. нийгмийн сүлжээ байна. найдныгтийн сүлжээ байна. Тэрийг хэрвээ алдчих юм болвол маш айдстай болно гэсэн юм төгшүр. За эннээсээ болоод болтой зэрэг. А тэгэд багж иргэний Харилцан дээр асуудал үүсэх юм бол өөрийгөө ганцарж дээ гэж хөндөрөхтэй шалтгаан. Энэ сэтгэлттэй холбоотой. Үнэхээр ганцараан байвал тун ганцарч таадаг. Гэтэл ганцараа биш мөртөлөөр ганцаар таадана гэвэл сэтгэлийг нь асуу. Тэгээд өөрчлө. За дараагийнх нь болтой зэрэг фоксин төвлөрлийн алдаа гэж байна. За энэ юу гэхтэй зэрэг хитрхээ жижиг зүйл дээр хитрхээ өрөөс гэж зүйл дээр анхаарлаа андуулж байна. Асуудлыг бүхэлд нь үжин шадахгүй. Аа ийм учраас жижиг саадгаж зүйл дээрэмжиглээд өргөн ганцарцсан гэсэн дүгнэлт тавьж байна. За тэгвэл жалхаад ганцардлын гайхамш. Ганцардл бол ус тийм муу биш. Энийний өгч яшхаар хэрэгтэй. За энэнийх нь хамгийн том шинж нь юу гэвэл нийтлэг дарамц халта. Тэгвэл нийтлэг дарамц халтаас чөлөөлөгдөх болж байгаа. Тэгжиж, буйдааж сэтгдэг. Өөрөө итгэлтэй. Бүтөөлч. Тэг ийм хүн болж авар. Буйдааж ажиллах чадвартай. Аа тэгэд ганц бий чхон. Төрэн шиг зоригтой, идэхтэй, иршигчтэй, ачаалт тэгжэж өөрийн чарсан дан хүрн амжил гаргана ад жиргалтай амьдрал бий бол. За хамгийн суултны уфтаж ирэг ганчаардлыг ад жиргал болгохтой. Ганчаардлын ад жиргал болгож болно. Энэ уфтаж ирэг хүлэнвэш өрнө, магтаж алдарш болно. Тэгэд жиргажинг гэсэн ойлголт. Ганчаарч байгаа хүмүүсийн дийлэнх нь уфтаж ирэг таларх юм өгдөг. Хөдөлмөрийг хайрладдаг. Өөрийнхөө хобби сонирхол байдаг хүмүүс. Тхим уджарсан таларх ус сурах хэрэгтэй. Өөрийн дуртай зүйлээ хийдэг байх хэрэгтэй ажилдаг хөдөлмөрлөдөг байх хэрэгтэй. Тэгвэл хийж хамчаардахгүй. Тэгэд ажирхалтай амьдрах юм байна. За. Өнөөдөр анхаарал тавьсан та бүхэндээ маш их баярлалаа.